Шин зууны хүүхдийн нас сэтгэл зүйн онцлог хэрэгцээ хандлагад тохирсон хүүхдэд сургам хүмүүжүүлэх шин арга барилаа шийдэлд суралцах хүний эрхэд суурилсан гэр бүл дэх эрх харилцааг бэхжүүлэхэд эцэг эхийн үүрэг оролцоог нэмэгдүүлэх зорилгоор Ховд аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газраас шин зууны эцэг эхчүүд гэр бүлийн зөвлөхөнийг дэлхийн зүүн Ховд орон нутгийн хөгжлийн хөтөлбөрийн дэмжлэгтэйгээр зохион байгууллаа. Энэхүү зөвлөхөн нь аймгийн засаг дарга хүүхдийн төлөө зөвлөлийн даргын Эвэлтор гэр бүлийн өдрөөр зохион байгуулагдаж байгаагаараа онцлог тайма. Нөгөө талаар 2016-аас 17 он гарсаар төрөөс гэр бүл хүүхдийн эрхийг хуулиар баталгаажуулж хүүхдийн эрхийн тухай хууль, хүүхд хамгааллын тухай гэр бүлийн хүчирхэгтэй тэнцэх хуулиудыг батлсан юм аа. Эрхцөө орчны шинжилтэй албатойгоор гэр бүл хүүхдийн эрхийг хангахад эцэг эх, асрах хамгаалагч дүүрэг оролцоо хариуцлагууд нэмэгдэж хүүхдэд хүмүүжүүлэхдээ хүүхдийн нас, сэтгэц, хувийн онцлогийг харгалзаж хүүхдийн эрхийн зөрчлийг үүсдэг уламж тэмдгээсээ татгалзах шинэ ажил суралцах хэрэгцээ гарсаар байна. Иймээс бид эцгийн боловсрол мэдлэг үүрэг хариуцлагыг нэмэгдүүлэх зорилгоор гэр бүл бүлийн аймгийн зөвлөгөөнийг аймгийн засаг дарга, аймгийн хүүхдийн төлөө зөвлөлийн даргын Эвэлтор хэсгэн байгуулж байгаа юм ба. Гэр бүлийн өмнө хүүхдийн өмнө одоо үүрэг хүлээсэн энэ эрхчлэн зохицуултанд болж өгч байгаа энэ хуулиуд нь цогцоороо шинжлэгдэж байгаатай холбогдуулаад эсэг эхчүүдийн хүлээх үүрэг хүүхдийн төлөө ажилладаг хүмүүсийн одоо үүрэг хүлээсэн үүрэг хариуцлага маань цогцоороо шинжлэгдэж байгаа юм. Монгол уламж талаас хүүхдэд хүмүүжүүлэх арга ухааныг бид уламжлал болгоод ингээд аваад явж байгаа. Шин үеийн шин зууны энэ хүүхдүүдтэй бид нар ямар арга барилаар харьцах юм бэ? Тийм ээ. Ямар одоо арга барилаар эднийг хүмүүжүүлэх юм бэ гэдэг энэ асуудлаа бид нар өнөөдөр ярилцахаар суулсан байгаа. Шин зууны эцэгчүүд маань шин үеийн хүүхдүүдтэй харилцах харилцаа, өөртөө хоорондоо харилцах харилцаа, хандлага тэгээд амьдрах хаан нөхөрсгүү гэр бүлийн боловсролыг одоо зөвсөөр нь ойлгож ингэж хэрэгжүүлж явна гэдэг маань одоо эцэгчүүдийн хүүхдтэйгээ хандах гэр бүлийн хүндэг хандах хандлага өөрчлөгднө гэсэн үг. Тэгвэл бүх хараа гэр бүлтэй гэдэг энэ сайхан зөвлөгөөнийг бид өнөөдөр олон улсын дэлхийн гэр бүлийн өдөр байгаа. Дэлхийн гэр бүлийн өдрийг одоо өгтөж арга хэмжээгээ явуулаад өнөөдөр ингэж сайхан гэр бүлтэйгээ зөвлөлдж байгаадаа баяртай байна. Жил бүрийн гэр бүлийн өдрийг тохиолдуулан гэр бүлийн хүүхэд залуучууд руу шигэлсэн олон ажлыг зохион байгуулдаг байсан. Гэхдээ энэ удаагийн зөвлөгөө нь шин зууны өөрөөр хэлбэл орчин үеийн хүүхдийн хөгжил хандлага хүмүүжлэлд хэрхэн анхаарах асуудлыг хөндөж байгаагаараа онцлогтой болж байна. За үнэхээр гэр бүлийн зөвлөгийн хийх шаардлага хэрэгцээ байгаа. Жил болгон бол уламжлал болгон зохион байгуулж байсан. Энэ жил бас шинэлэг арга хэлбэрээр зохион байгуулж байгаа. За яагаад гэвэл орчин үеийн хүүхдүүдээ гэдэг эсгэгчүүд бид нар яриа сууж байдаг. Тэгэхэд орчин үед эсгэгчүүд бас орчин үеийн хүүхдүүдийг дагаад ямар одоо сэтгхүүтэй явах юм, ямар боловсролыг эзэмших юм, яаж одоо хүүхдүүдэд хүмүүжүүлэх юм гэдэг бол эцгийн үүрэг оройл үнэхээр бас тулгамдсан асуудал болж байгаа. Тийм учраас бид нэр шин зүүнний эцэг эхчүүд гэсэн одоо зөвлөгөөнийг өнөөдөр бас 17 сумын хүрээнд зохион байгуулж байна. Энэ зөвлөгөөнөөр бол бас нэлээд шинэ санал санаачлаг гарна гэж би эцэг эхчүүдтэй бол найдаж байгаа. Үнэхээр бас орон нутгаас ирсэн хөдөө орон нутгийн нэр гэр бүлийн хүмүүжэл ямар байна, эцэг эхчүүдийн хүмүүжэл ямар байна гэдэг асуудлаар бол нэлээд олон асуудлууд бол яригдах нь бол зүйтэй гэж бодож байна. Тэгээд аймгийн засгийн мөрийн хөтөлбөрт гэр бүл рүү шигэлсэн нийгмийн салбарт 18 дэд хөтөлбөр батлсны одоо бараг 50% нь бол гэр бүл өрх рүү шигэлсэн байгаа. Одоо үнэхээр тулгамж байгаа асуудал хүний хөгжил, өрхийн хөгжил үнэхээр чухал асуудал болж байна. Тэгэхээр бид нэр бас тухайлбал ахмадаа ачли гэр бүл хөгжлийг хамгаалах дэд хөтөлбөр хөдөлмөрч зөв залуу гэсэн олон сайхан хөтөлбөрүүдийг болс одоо хэрэгжүүлж гэж байна. Энэ хөтөлбөрийн хүрээнд гэр бүлийг дэмжих энэ хүшин сайхан нэртэй зөвлөгөөнийг зохион байгуулж үйл ажиллагааг нь явуулж байна. Зөвлөгөөнд Ховд аймгийн 17 сумын засаг дарга хүүхдийн төлөө зөвлөлийн дарга нар сумдын эцэг эхчүүдийн төлөөлөл зохион байгуулагчдгээд 180 гаруй хүн хамрагдаж байна. Өөрөөр хэлбэл хүүхдүүдэд үлгэр дуурайлал бүхий асран хүмүүжүүлж байгаа эцэг эхчүүдийн төлөөлөл малчин тарайланч өрх толгойлсон эцэг эх хөгжлийн бэрхшээлтэй иргэдтэй гэр бүл залуу гэр бүлийн төлөөлөл олон хүүхэдтэй зорилттой бүлгийн болон шилдэг тэргүүний гэр бүлүүдийн төлөөлөлө сонгон оролцуулжээ. Зөвлөгөөнөөс гэр бүлийн хүүхэд залуучуудын хөгжил төлөвшөл хүмүүжил рүү чиглэсэн зөвлөмж гаргаж хэрэгжүүлэн ажиллах юм аа.